Сайн байцгаана уу? Би Оргил байна. Тэгээд өнөөдрийн лайв видеон дээр мөрөөдлөө хөөхөд хэтэрхий оройтсон уу гэдэг сэдвээр тэг ялангуяа залуу хүмүүст тэгээ бас ер нь хэдэн настай ч хүн байсан хамаагүй ер нь мөрөөдлөө хөөхөд цаг хугацаа оройтсон уу юу? Тэр талаар хүмүүс айгүйх одоо санаа зовдөг. Тэгээд би ч гэсэн бүр тэр тал дээр санаа зовдөг юм залуу хүн байж. Тэгэхээр одоо жишээ нь Монголд амьдардаг тэгээд энчээ байдаг манай найзууд одоо манай 10 жилийн найзууд ч юм уу их сургуулийн найзууд ч юм уу ер нь бол одоо дандаа ингээд 20 гарцсан залуучууд ажлын байранда ороод их сургуулаа төгсгөөд явж байгаа залуучууд зөндөө байгаа. Тэд нартэй би ингээд ярихлаар ихэнх нь ингээд нэг карьерийн тал дээр ч юм уу ер нь одоо юу гэдгийг тэр ирээдүйд айгуу санаа зовдөг. Одоо жишээ нь Монголд байгаанууд нь гадаад гарч сурах юмсан ч гэдэг юм уу эсвэл гадаад гараад сурцсан хэдэн найзууд нь болохоор айгуу хэцүү одоо нэг сургалтын төлбөр мөлбөрт одоо айгуу хичээдэг. Тэгээд өглөө нь ажиллаад өдөр нь хичээлд яваад тэгээд шөнө тараад тэгээд айгуух одоо хичээл зүтгэл гаргадаг. Тэгээд тэр нь одоо айгуу хэцүү байдаг өөрсдөд нь. Одоо тэгээд ер нь бол айгуух сэтгэл хангалуун биш хүмүүсийг л одоо анзаараад байгаа байхгүй би. Тэгээд би ч гэсэн өөрөө айгуух team stage-үүдээр ингээд зөх хэмжээнд ингээд яваад үзэхлээр ингээд одоо хийж байгаа зүйлдээ тийм сэтгэл хангалуун биш team stage-нд ингээд орохлоор тэрнээс илүү хэцүү юм байдгүй. Одоо ингээд өөрийнхөө амьдралыг ингээд цаг хугацаагаа ч юм алдаад байгаа юм шиг тийм мэдрэмж төрдөг. Тэр нь ер нь бол хамгийн муухай мэдрэмжнүүдийн нэг. Тэгээ одоо жишээ нь энэ ч байдаг манай нэг найз математикийн мэрэгчлээ бид хоёр хамт физик математик сурдаг байсан. Тэр одоо жишээ нь мундаг том компанид одоо айгүй өндөр цалинтай ажилладаг. Тэгээд програм бичээд математикийн аюугаар дата анализ энтер хийгээд айгүй өндөр цалинтай ажиллаад тэгээд одоо юу сток одоо юу гэдүүлээ сток маркет одоо тийм трейдинг энтер хийдэг. Тэгээд нэлээ ингээ мөнгө хөрөмтлүүлээд байгаа байхгүй манай тэр найз жишээ. Тэгсэн мөртлөө амар сэтгэл хангалуун биш. Ер нь бол 7 хоног болгоно л одоо арх уухыг дуртай. Тэгээд тийм болохоор би бүр айгу нийлэхэд энтер айгу хэцүү байдаг. Би болохоор ингээд хамт алкогол энтер хэрэглэмээргүй байдаг. Гэх мэт тэгээд тэр хүмүүс ингээ уулзахлаар ингээ анзаархлаар нэг тийм цаана бүр нэг юм гүн нэг тийм одоо нэг тийм сэтгэл хангалуун биш нэг тийм сайднес байгаад байдаг байхгүй. Тэр зүйлүүдийг би ингээд бага бодож явдаг. Одоо энэ хүмүүс ер нь яагаад юм байгаа? Энэ хүмүүсийн одоо амьдралынхан гол тийм амьдралыг нь дэмжиж өгдөг. Одоо юу гэдгийг тийм хүсэл эрмэлзэл өгдөг ч гэдэм үү сонирхолтой болгож өгдөг тийм юмнууд нь одоо хаана байдیں۔ Яагаад ийм мундаг ажил хийж байгаа, ийм мундаг боловсралтай мөртлөөч гэдэг юм те. Ийм happy биш байгаа те. Тэгээд бас дээрэс нь сургууль сурж байгаа хүмүүс ч гэсэн те. Манай Монгол найзуудаас ч байна, үеэлүүдээс ч байна гэх мэт ажлын байранд гарцсан одоо ингээ карьер хөөсөн тэгсэн мөртлөө карьертэй үргэлж санаа зовоостой. Одоо жишээ нь сургууль сураад мастер одоо хийсэн ч гэсэн цаашаага стил одоо яхаа мэдхгүй тийм ээ. Тим хүмүүс зориулж нэг хэдийн юм хэлмээр байна. Тэгээд тэр нь болохоор хэтэрхий оройтсон уу гэж бол тэр асуултанд бол ич гэсэн бүгд хамгийн түрүүнд хариулчих. Хизээч оройтоогүй. Та 70 80 настай байсан ч гэсэн оройтоогүй. Тэгээд ялангуяа бүр 35-аас доош насны хүмүүст Gary Vaynerchuk гэдэг өмнө энэ хүний талаар аягүй хэлж ирсэн. Тэр хүний хэлсэн хэд үгнээс болохоор 35 наснаас өмнө одоо 35 наснаас залуу хүн байгаа бол хизээч сургууль ажил одоо өглөө 9-оос орой 5 болтго тийм офисын ажил ч юм уу тиймэрхүү ажил сургууль хоёр хизээч оройтоогүй тиймэрхүү юм бол өөрийг чинь үргэлж хүлээн тэр бол хаашаач явахгүй гэж байгаа. Тэр 9 to 5 job тэр сургууль гэх мэт юмнууд бол тэр бол өөрийг чинь хүлээж л байна. Харин тэр мөрөөдлөө хөөх гэдэг юм. Тэр одоо өөрийн чинь дотор яг хэн байгаа, юу байгаа, тэр илэрхийлэх гээд байгаа юм, тэр одоо бичих гээд байгаа ном байт юм уу, эсвэл одоо тэр юу гэдгийг аялах гээд байгаа тэр мөрөөдөлж байт юм уу. Тэгээ эсвэл ямар нэг юм одоо байшин өөрөө барих ч байт юм. Юу ч байт хамаагүй. Тэр өөрийн чинь дотор байгаа юм. Тэрэн дээр хамгийн гол нь ажиллах хэрэгтэй. Тэр албан ёсны ажил тиймэрхүү юм бол өөрийг чинь хүлээнэ гэдэг. Тэгээ нэг тийм үг энэ байна. Одоо чинь Gary Vaynerchuk-ийн хэлдэг зүйлүүдийн нэг нь. Тэр болохоор хамгийн нэг сонирхолтой юм насхлаар бас
Хүмүүс Gary Vaynerchuk бас нэг хэлдэг юм, хүмүүсийг бусдын одоо opinion тэ бусдын өөрийг чинь юу гэж бодох үзэл бодол тийм юмнаас битгий одоо тийм юмд битгий дарагд гэж айгүй хэлдэг. Тэр нь болохоор энтэй айгүй холбоотой одоо нэг эмэгтэй одоо Gary Vaynerchuk дээр очиод ингээд асуужсэн байхгүй. Би ингээд камерын өмнө энэ гарч чаддгүй тэгсэн мөртлөө би иймэрхүү юм хиймээр байна. Тэг би ингээд хүмүүст ингээд видео хийдэг ч юм уу тиймэрхүү юм хиймээр байна. Тэгсэн мөртлөө би ингээд одоо айгаад идэх чаддгүй тэг яах вэ гэсэн чинь Gary хэлж байгаа байхгүй. Чи бол ерөөсө бусд хүмүүсийн opinion өөрийг чинь юу гэж боддог тэр бодлоос л хамгийн их айдаг байна. Тэгэхээр тэрийг л давах хэрэгтэй. Тэгээд зүгээр л тэрийг хийх хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүсийн бодлыг зүгээр л факт юм гэж байгаа байхгүй. Тэгээд тэрийг хий. Гэдгсэн чинь дараа нь тэр эмэгтэй нэг жилийн дараа нөгөө зөндөө олон юм хийснийхаа дараа Gary дээр дахиад ирээд асуусан. Би ер нь камерны өмнө биш одоо камерны ард өөрөө бичлэгээ хийгээд тэр бүтээлийн ардаас нь одоо камерны ардаас нь тэр бичлэг юм амыг одоо бүтээлийг төөрөх илүү эрмэлзэлтэй байна гэд Gary хэлсэн чинь Gary тийм байж болно. Хүн болгон камерны урд байх шаардлагагүй ард нь ч биш болно. Гэхдээ still миний нөгөөний түрүү жил хэлсэн зөвлөгөөг санах хэрэгтэй. Тэр нь бол альч юу ч хийсэн хамаагүй тэрийг чи мөрдөх хэрэгтэй. Бусд хүмүүс чамайг юу гэж бодох тэр зүйлд баригдаж болохгүй. Тэрэнд баригдах юм бол чиний уран бүтээл чинь тэрнээс чинь болж одоо хэцүүдэн чиний өөрийн чинь одоо аз жаргал сэтгэл хангалуун байдал чинь болж хэцүүдэн. Тийм болохоор тэрийг л мөрдөж явахад камерны урд байна уу, ард байна уу, ном бичдэг хүн байна уу, эсвэл яадаг хүн байна уу, эсвэл зүгээр эдит хийдэг хүн байна уу хамаагүй. Дуртай юм хий. Тэгтээ алийг нь ч хийсэн бай. Тэр бусд хүмүүс өөрийг чинь юу гэж боддог вэ гэдэгт битгий дарагдаж байгаа. Тэгээд тэгсэн чинь саяхан би бас нэг 5-6 хоногийн өмнө Conor McGregor гэдэг нэг хүмүүс мэдэх бах мундаг зодонч байдаг Ирландын. Тэр зодончны одоо MMA аваргын би бол одоо фэн. Тэгээд саяхан Tony Robbins гэдэг мундаг одоо хүнтэй өгсөн ярилцлагыг сонссон чинь тэгж байгаа. Conor McGregor-ийн нууц нь юу вэ гэсэн чинь тэр өөртөө амар ихтэй хүн шүү дээ. Тэгэл ерөөсөө нэг тийм өөрөөс нь тийм мундаг тийм өөртөө ихтэй аавра бараг цацарч идэг тийм хүн. Тэгсэн чинь тэр хүн одоо Conor-ийн хэлж байгаагаар болохоор өөрийнх нь нууц нь хоёр юм байгаа. Нэг нь internal, нэг нь external dialogue гэж байгаа. Тэр нь болохоор өөрийнх нь толгой дотор болж идэг одоо яриа, өөрөөр хэлбэл өөрийнх нь бодлууд, толгой дотор нь өрнж идэг ярианууд болон гаднаас орж ирж идэг ярианууд. Өөр хүмүүс өөрийг нь юу гэж хэлдэг ч гэдэг юм те. Гэх мэт тийм internal доторх болон гаднах ярианууд гэж байна. Тэр доторх яриануудыгаа өөрөө train хийдэг гэж байгаа. Өөрөөр хэлбэл бүр дасгал сургуульд болгож бэлддэг гэж байгаа. Бэлтгэдэг. Тэр өөрийнхөө доторх бодлуудыг бүр байнга 15 настайгаас хойш тэр нэг анх нэг secret гэдэг ном байдаг за нэг нууц гэдэг. Тэрийг эхлээд их чинь ингээд нэг уншиж шахаад исэн гэж байгаа. Тэгээ тэрийг уншаад исэн чинь сүүлдээ уншаад номын киног өнөдр үзээ. Тэгээд ерөөсөө би нэг дуршиж үзье гээд. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг тэр secret гэдэг одоо жишээ нь тиймэрхүү нэг концепт шүү дээ. Таны бодол чинь хүчтэй гэдэг. Тэрнийг болохоор Conor McGregor яаж ашигласан бэ гэхээр тэрийг дасгал сургуульд болгосон. Одоо тогтмол бүр ингээд байн бүр дэлгүүр дотор ингээд хүнсээ цуглуулад явж байхдаа хүртэл тэрийг ингээд бэлтэж идэг гэсэн чинь бүр 15 6 настай байсан. Тэгээд тэр нь ямар нөлөө үзүүлсэн бэ гэхээр нөгөө нэг subconscious буюу хүний нөгөө нэг даалт ухамсар тэр хэсэгт нь одоо тархины чинь default mode болтол нь тэр одоо бодлогуудыг давтсан байгаа байхгүй. Тэгснээрээ Conor McGregor өөрийнхөө тэр internal dialogue-ыг буюу толгой доторх яриагаа маш хүчтэй, маш powerful өөртөө ихтэй тим яриа болгож өөргснаас гаднах тэр external одоо хүмүүсийн өөрийг чинь юу гэж боддог вэ гэдэг юм. Тиймэрхүү диалогнуудыг хамаагүй хүчтэй болж болохоор хизээж өөртөө шантарддаг ч гэдэг юм тийм. Тэгсэн ч гэсэн одоо Conor энэ жил 31 хүрч байгаа. Тэр хугацаанд бас тийм Хабибд ч зодуулж байна, Nate Diaz-д ч зодуулж байна. Зөндөө олон хүмүүст ялагдж байна. Floyd-д ч ялагдсан гэх мэт зөндөө олон ялагдлуудыг бас амсаж байгаа. Тэгээ тэр хугацаанд бас хүмүүст өөрсд нь одоо өөрт нь эргэлзэх тэр одоо эргэлзэл гарч ирнэ. Өөртөө хүртэл эргэлзэх үед гарч ирсэн гэж байгаа. Тэр үеүдд нь болохоор өөрөө дараа нь ингээ эргээ анзаархад тэр external нь буюу гаднаас орж ирж байгаа ярианууд нь өөрийнх нь дотор байгаа яриануудаас нь илүү хүчтэй болоод эхэлж байгаа.
Тэгэнгუут Конор алдаа гаргаад ирсэн гэсэн. Тэгээд жишээ нь одоо Конор үргэлж гадагшаага одоо outward attacking aggressive тэг хүмүүсийг ингээд нэг шахалтанд оруулж зохиж зоддаг тийм одоо стайлтай хүмүүртлөө Хабиб одоо гэдэг амар тийм мундаг хүн гараад ирэнгүүт сүрдээд тэгээд тэр нь Хабибийн эсрэг бэлтгэл хийхдээ зөвхөн дефенс буюу зөвхөн хамгаалтан дээр л ажилласан. Үргэлж нэг одоо 90 хэдэн килограммжинтэй мундаг орс бүх нарыг авчираад бэлтгэл дээр дандаа хан шахуулаад доор нь гараад хамгаалтан дээр бараг 100% ажилласан. Тэгээд тэр нь болохоор өөрийнх нь өөрөө хинбэ гэдэг тийм хүн биш. Тийм хамгаалтны хүн биш. Өөрийнх нь офенс нь буюу өөрийнх нь одоо дайралт нь өөрийнх нь хамгаалтанд болдог тийм хүн. Тийм учраас өөрөөсөө одоо чинь өөрийнхөө хинбэ гэдгийг хүртэл умартан байж Хабибийн эсрэг буруу бэлтгэл хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээсээ болоод гарч ирэнгуут ямар ч дайралт байхгүй зөвхөн хамгаалсараа тэгээд зодуулаад дууссан. Гэх мэт тэрийгээ дараа нь өөрөө бас эргэж анзаараад тэгээд тэрэн дээрээ дахиж ажиллаад яг Хабибийн одоо зодолцсныхаа дараа нь бэлтгэл дээр тэр доторх нэг internal dialogue дахиад өөрчилсөн гэж байна. Би чинь би бол эзэн хаан бол энэ тулааны урлагийн бол хамгийн мундаг нь бос хүмүүс акулууд байж болно. Харин би бол халим гэдэг чинь өөрийнх нь хэлсэн үг. Тэгээд эхлэнгуут тэр нэг дайралтан дээр дахиад ажиллаад эхлэнгуут тэр 90 хэдэн килограммжинтэй өөрөөсөө хүнд том бүхнүүдийг хүртэл одоо барилдаанаар ялаад ихсэн гэж байна. Бэлтгэл дээр. Тэгээд гихмэд иймэрхүү одоо тэр зүйл нь тэр мөрөөдлийг тэр хөөхөд ч гэдэм үү тэр бусд хүмүүс өөрийг чинь юу гэж боддог вэ гэдэгт хит их илүү одоо үнцэн нөвдөг хит их илүү importance чухалчилж авч үздэг тийм бодолтой бол мэдээж хаач одоо юу ч хийсэн тийм ээ зүгээр corporate career хөөсөн ч вэ эсвэл зүгээр өөрийнхөө тийм ямар нэгэн бүтээл төрөх замаарч явсан бай айлтан дээр нь ч танд саадуулна. Тийм болохоор би өмнө нэг видеон дээр хэлжсэн да амжилтанд хүрэх нууц гэж байдгүй. Гэхдээ ялагдалтын нууц гэж бол байдаг. Тэр нь болохоор хүн болгоныг баярлуулах, тийм ээ. Нэг ч хүн үлдээлгүйгээр хүн болгоныг happy болгох. Тэр нь болохоор ялагдалтын одоо баг томьёо формула. Тийм болохоор тэр ялагдалтын томьёог хийхгүй байхад ямар ч үсэн амжилтын томьёо аль нь юу юм мэддэхгүйсэн ч гэсэн зүг рүү зам руу явна гэсэн. Тэгээд хит хэдэн хүмүүсийн жишээг авахд болохоор одоо жишээ нь Brian Rose гэдэг нэг миний нэг ментор багш байсан хүн анх одоо жишээ намайг энэ видео хийгэж эхлүүлэхэд ингэ шахсан хүн 2017 онд би тэр хүнний London Rail гэдэг академид нь яваад тэгээд тэр хүн намайг ингэ шахаад тэгээд тэр хүнийг ингэ анзаараад хахад дараа нь өөрийнхөө тухай ингэ өөрийнхөө нууцуудыг дэлгэсэн чинь ийм хүн байсан баг. MIT буюу Америкийн мундаг Massachusetts Institute of Technology гэдэг мундаг одоо Harvard-тай зэрэгцээд байдаг тийм одоо бараг нэг 50 метрийн хажууд байдаг тийм мундаг их сургуулийг инженерээр нь төгсөөд тэгээд шууд Нью-Йоркд Wall Street-д мундаг банкер болж ажилд ороод тэгээд ерөөсөө бол миллион долларуудыг бол олдог тийм ажилтай хүн мөртлөө өөртөө ерөөсөө сэтгэл хангалуун биш байсан гэж. Өөр амар тийм self destructive буюу өөрийгөө ингэ сүйтгэдэг тийм habitуудтай зуршлуудтай. Тэр нь болохоор жишээ нь тогтмол арх уудаг байсан гэж байгаа. Тэгээд кокаин одоо тийм хар тамхинуудыг татна хэрэглэн тэр нэг Wolf of Wall Street гэдэг кинонд гардаг шиг. Тэгээд сүүлдээ heroin шахаж эхэлсэн гэж байгаа. Тэр ч болохоор одоо нэг ёсны нэг хүмүүсийн баг мэдээ алдуулдаг тарианы төрлийн хар тамхи. Тэгэхээр тэрийг ингээд шахчихлаар ингээд ерөөсөө dosed off болоод нэг Америкт ялангуяа одоо Англид ч гэсэн байдаг хүмүүсийн гудамжинд амьдардаг нэг гэр оронгүй хүмүүс ихэнхвчлэн айгүй хэрэгэлдэг тийм амар одоо хамгийн муу хар тамхинуудын нэг. Тэрэнд ороод тэгээд тураад эцээд бүр ерөөсөө гэр бүл мөлөөсөж тасраад тэгээд тийм болчоод Лондон руу анх ирсэн гэж. Нью-Йоркийг орхиод тэгээд өөрийнхөө орчин өөрчлөөд тэгээд анх Лондонд ирэхдээ онгоцны буудлаас бууж ирэхдээ ерөөсөө салхи хүлээхэд л нураад унчаар тийм туранхай хүн байсан. Тэгээд ахиж ямар ч тийм хар тамхи хэрэглэхгүйгээр шинээр эхлүүлнэ гэдээ амьдралаа. Тэгээд манер одоо эргээд Лондонгийн одоо банкер одоо тэр индустрид ороод банкер ажиллаараа одоо үргэлжлүүлж хийгээд тэгээд тэр хугацаанд бас jiu-jitsu
гэх мэт тулааны урлагаар хичээллээд улбар шар бүс авахын тулд нэг ойролцоогоор нэг хүн 5 жил бэлтгэл хийж авдаг. Тэр бол нэлээд сайн хүмүүс улбар шар гэн чирнэл ягаан бүс авсан. Тэгээ цаашаа ингээд одоо бол бүр 50 гарч байгаа мөртлөө break dance мэс даалмал нуруунд дээр бол зүгээр амар хэрэгтэй. Хэрвээ бичлэгнүүдийн Instagram-аас харах юм бол тийм хүн байдаг. Тэгээ тэр одоо өөрчлөлтийг тэр гарах тэр одоо тэгээ дараа нь 2011 онд Лондонд ирснээс бараг нэг 10 жилийн дараа 2011 онд тэр London Real гэдэг тэр подкаст тэр жүжигчдийнхээ хамтрагч нэг хар бүстэй нэг гэж залуутай хамт эхлүүлсэн. Тэгээ дараа нь тэр хоёр зам хөөгцгөөд Брайан үргэлжлүүлж London Real хөгжүүлсээр байгаа одоо дэлхийд даяар одоо хэдэн мянган сурагчтай дэлхийн хамгийн мундаг хүмүүсийг ярьслага авдаг тийм хүн болсон байна. Тэр энэгээр юу хэлэх чинь гэхээр тэр хүн мөрөөдлөө хөөгөөг үүсэн байхгүй 2011 он хүртэл мундаг сургууль сурсан, мундаг мэрэгжилтэй болсон, мундаг ажилтай болсон, миллион сая доллар орлоготой болсон мөртлөө хязгаарч сэтгэл хангалуун байгаагүй. Дотор нь өөрийнх нь хинбэ гэдэг нь одоо өгчээсэн байгаа байхгүй. Тэр хугацаанд тэрийгэ нөхөхгүй тэр хоосон орон зайгаа нөхөхгүй тийм хар тамхи арх марх гих мэт юм хэрэгэлдэг. Тийм байсан. Тэрийгэ хүн 40 гарсан хойноо тэгж өөрчлөөд тэр бүр баг одоо хүртэл тэр одоо хар тамхи татдаг байсан тэр үеийнх нь илэрлэл нь харагддаг. Нүүр нь ингээд амар нэг тийм хонхорхойтой нэг тийм эвгүй царайтай байна штэ. Тийм хүн. Тэгээд тэр хүн бол одоо миний бодлоор тэр internal dialogue буюу толгой дотор нь болж идэг тэр яриа нь бол маш хүчтэй юм шиг байна. Яг тэгвэл бүр дэрэгдэн ингээ хажууд нь ирээл зогсоход ер нь бол тэр хүний тэр амар бүр өөрөө байгаагаас аим том юм шиг санагддаг тэр хүн. Гэх мэт бас нэг болоод жишээ нь болохоор Роберт Грин гэдэг яг нэг сонирхолтой юм болохоор Роберт Грин гэдэг хүний номыг нь би уншдаг байжгаад анх тэр London Real дээр өгсөн ярилцлаганаас нь болж би анх 2013 онд ч үлээ 14 онд илүү энэ Brian Rose гэдэг хүнтэй тэр онлайнаар танилцж ирсэн байна. Тэгсэн чинь Роберт Грин гэдэг хүн нь болохоор одоо дэлхийд олон хүмүүс аягүй нөлөөлсөн тийм мундаг зохиолч зөндөө олон номнууд бичсэн. Mastery, 48 Laws of Power, 33 Laws of Strategy, War тийм гэх мэт номнуудыг мундаг номнуудыг бичсэн хүн байдаг. Тэр хүн болохоор 30 хэд хүртлээр тэр ихний номооч бичээгүй явсан байгаа байхгүй. Гэхдээ бараг л хорвоо дээр байдаг бүх ажлуудыг хийж үтсэн гэж байгаа. 35 6 хүртлээр. Тэгээ нөгөө нэг өөрөө болохоор еврей. Тэгээд еврей хүний чинь нөгөө нэг аав ээж нь мундаг боловсролтой, мундаг одоо PhD-тэй, мундаг ажилтай төрөлтэй орлоготой байхгүй бол ер нь аав ээж нар айгүйх одоо сэтгэл гондуу байдаг. Тийм болохоор мань хүн одоо Роберт Гринг аав ээж нар гэр бүлийнх нь хүмүүс нь ерөөсө бүгдээрээ энэ бол failed-сэн, амьдралд failed-сэн хүн өдий бараг 40 гарах гэж хийсэн бүтээсэн сурсан баг нэгсэн юм баг байхгүй гэж үздэг байсан. Гэтэл Роберт өөрөө болохоор яг тгээгүй байнга юм сурж явж идэг байсан. Зөөх хийж үзэн, Европод сэтгүүлч энэ төр хийж үзсэн. Гэх мэт ерөөсөө баг зөндөө олон хэдэн зуун өөр ажлыг 40 хүртэл хийж үзчихэд тэр дундаас нэг юм сурсан байна. Тэр юм нь болохоор хүний одоо nature, хүний одоо байглаасаа байдаг зан чанар, тэрний хууль, тэрний одоо жишээ нь power, одоо хүмүүс хоорондоо тоглодог тэр хүчний тоглоомны тэр зүйлүүдийг ингээ байнга сонирхож судалж явж идэг. Тэгээ түүх бас айгүйх сонирхдаг. Тэгээ тэр бүх хоримтлуулсан зүйлүүдийг тэр нь өөрийнх нь боловсрол нь болсон гэж байна. Тэгээ дараа нь тэрийг хамгийн ихний тэр 48 хүч чадлын 48 хөлөд Монгол дээр хүртэл орчуулсан байт юм байлээ. Тэр эрх мэдлийн ямар хэмжээлээ тийм өөр нэртэйгээр орчуулсан байт юм л. Тэр номоо бичээд тэр ном нь New York Times bestseller энэ төр болоод Америкийн мундаг одоо politician те төрийн хүмүүст тэр зөвлөгөө өгдөг мундаг том компани хүмүүс зөвлөгөө өгдөг энэ хүн болсон. Тэр хүний одоо өөрийнх нь хэлж байгаагаар болохоор тэр эхний тэр бараг 40 хүртлээ явсан зам нь гадны хүний өнцгөөс харахад хэний ч нүдээр харахад ерөөсө failure
буюу нэг карьераа мундаг хөөж чадаагүй, ерөөсө хийсэн бүтээсэн зүйл юу ч байхгүй. Ерөөсөө л фейлдсэн, амьдралд фейлдсэн хүн шиг харагдчихсэн гэж. Тэгээд гэхдээ дотроо болохоор өөрөө тэр дуртай зүйлдээ мөрөөдлөө хөөхдөд тууштай байсан, тэр зохиолч болно гэдэг зүйлдээ тууштай байнга бичдэг байсан, байнга тэрийг практик хийдэг байсан, байнга тэрийг шантрахгүйгээр урт хугацаанд бэлддэг байсан. Тэгэд энэ хугацаанд дараа нь тэр хэдэн 10 жилийн дараа тэр үр дүн нь гарч ирээд одоо бол дэлхийн хамгийн мундаг зохиолч нарын нэг гэх мэт. Тэгэд тэр нөгөө юун дээр гарч ирж исэн Breaking Bad гэдэг нэг кино байдаг. Тэр нь болохоор миний бас айгуу үзэх сонирхолтой дуртай кинонуудын нэг. Тэгээ тэрэн дээр гардаг концепт нь өчигдөр нэг яагаад энэ талаар ярьж байгаа юм өчигдөр манай найз ирсэн чинь Breaking Bad үзээгүйгээд тэгээ би Breaking Bad үзээгүй чи одоо хаана юу гэж ярьжсэн гэд. Тэгээд эхний ангийн тайлбарлаж өгсөн байхгүй. Тэгсэн чинь Breaking Bad-ийн концепт нь болохоор эхний ангин дээр л гардаг зүйлийг би яриа үзээгүй хүмүүсээ үзэж магадгүй. Эхний анги дээр ингэж байгаа. Walter White гэдэг нэртэй хүн Америкийн Albuquerque, New Mexico гэдэг мужид амьдардаг хиймч хүн. Одоо химийн мундаг PhD хийсэн тийм мундаг хүн. Тэгээд тэр хиймдээ бүр зүгээр ч нэг мундаг биш, амар мундаг, бүр гоц суут мундаг хүн. Тэгээд тэр нь болохоор залуудаа нэг 40-од наснда ч юм уу юу байсан ба 30-аад наснда ч юм уу нэг мундаг нээлт хийгээд тэгээд тэр нээлтээ хийгээд тэр нэг компани байгуулад тэр нэг найзтайгаа компани байгуулад тэгтээ тэр найз эмэгтэйтэйгээ нэг найзтайгаа гуруула компани байгуулад тэгсэн чинь тэр нөгөө найз эмэгтэй нь өөрөөс нь илүү одоо мундаг айлын илүү мөнгөтэй энэ тэр болохоор тэрнээс нь сүрдээд тэр найз эмэгтэйгээс салахтаа тэр компани бүгдийг нь үлдээгээд явцсан. Тэгэхээр тэр компанийх нь одоо бүтсэн бүх зүйл нь өөрийнх нь нээлтнээс гаралтай. Тэгсэн чинь дараа нь 10 жилийн химийн багш болоод их сургуулийн жиш бүр 10 жилийн химийн багш тийм мундаг хүн байж ерөөсөө өөрийнхөө хүссэн зүйлээ хийж чадаагүй. Тэгээд одоо 50 насныхан төсөөдөр болж байгаа байхгүй эхний анги дээр. Тэгээд тэр хүн бас нөгөө нэг гэрийнхэн хамаг ямиг бас одоо наад зах нь гэрийнхэн халаалт их юм бас төлж чадахгүй. Тэгээ нөгөө давхар ажил хийдэг. Тэгээ хичээлээ заачаад оройн машин угаадаг. Тэгээ тийм ажил хийдэг хүн байсан чинь. Тэгээ яаж яхад нь бас хүүхэд нь өөрийнх нь сургуульд нь явдаг. Гэхдээ бас жоохон дахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй. Тэгээд дахиад нэг хүүхэд төрөх гэж байгаа. Тэр нь болохоор эхнэр нь жирэмсэн. Тэгээд ерөөсөө тийм байдалд орцоо айгүй хэцүү байж исэн чинь жишээ нь тэр машин угаалгын газар дээр машинаа угаажсэн чинь нэг 10 жилийнх нь нэг хүүхэд нь нэг сурагч нь хурж ирээд машинаа угаалгуулад тэгэнгүүтээ багшийнхаа уцаараа бичээ шоолж малаад тэгээ яг тэгжсэн чинь нөгөө нэг ах нэг дүүнд эхнэрийнх нь дүүгийнх нь нөхөр нь хар тамхи илрүүлдэг тийм компани одоо юу цагдаагийн одоо ажилтан хар тамхи илрүүлдэг DA гэдэг ажилтан. Тэр нь хар тамхи илрүүлсэн юунуудаа бичлэгнүүдээ зурагтаар гарсан юунуудаа үзүүлчихсэн чинь мань хүний сонирхол нь төрөөд Walter би нэг хамт яваад нэг ямар хөө чиний ажиллаж айгу сонирхолтой юм би бас хамт явж нэг үзье юм үзье. Тэгээ хамт яваад үзсэн чинь 10 жилийн ангийнх нь 10 жилийн зааж исэн сурагч нь тэр хар тамхи хийдэг одоо 8 ч болсон байгаа байхгүй. Тэгээ тэр нь ингээ бултаа зүхтаацсан. Тэр зүхтаахын Walter ганцаараа харсан, нөгөөдөл нь хараагүй. Тэгээ дараа нөгөө сурагч дээр тэр мэдчихэ байжсэн чинь нөгөөд чинь машин угаалгахын газар ажиллаж байгаад ухаалдаад унтсан. Walter гол дүрийн зөвчгч юм байна. Гол дүрийн дүр маань. Тэгээ ухаалдаж унаас ирсэн чинь эмнэлгийн одоо машин дотор. Тэгээ яаж ч Америкт ч бас эмнэлгийн машин дотор ингээ явуулах юм бол $5,000 нэгдэг. Англид болохоор үнэгүй байдаг тэр наадтай. Америкт болохоор нэг тийм мөнгө төлдөг. Тийм болохоор мань хүнд $5,000 байхгүй байгаа ч гэсэн тэрийг өөрчих юм бол мөнгөгүй болчих болохоор би зүгээр гээд тэгсэн чинь нөгөөдөл чинь дараа нь эмнэлэг дээр наваачаад үзүүлсэн чинь уушигны хорт тавдартай. Тэгээ миний энийг харж байгаа дүгнэлт нь болохоор миний зүгээс харж байгаа дүгнэлт нь болохоор энэ хүн өөрийнх нь тэр дотор байгаа тэр потенциал тэр дотор байгаа тэр хүсэл эрмэлзэл тэр мөрөөдөл одоо юу гэдэг тэрийг хөөгөөгүй улмаас одоо хүний бие чинь айгүй ухаантай шүү дээ. Тийм болохоор тэр биеийнх нь эдис нь хүртэл өвчиж эхлээд одоо канцер хорт тавдар туссан гэж би болохоор хурдаа харж үзэж байгаа.
Тэгээд тэгсэн чинь нөгөөт чинь хэдхэн сар амьдрах хугацаа үлдсэн гэдэг. Тэгээд тэрийг гэр бүлийнхэндээ эхэндээ хэлэхгүй. Тэгээд нөгөө нэг 10 жилийнхэн тэр сурагч дээр очиод хоёлаа хамт хар тамхи монголоор бол тэр нөгөө нэг мүс энэ төргээд яриад байдаг тийм хамгийн хүчтэй хар тамхинуудын нэг. Тэрийг би яаж хийхийг маш сайн мэднэ. Би бол хими мундаг хүн. Тийм болохоор чи харин тэр зардгийн зохицуул гэдэг. Тэгээд тэгж ихсэн чинь өмнө хүн болгоны л үзэл бодолд баригцаараад өөрийнхөө хизэж байж үзээгүй хүн, хизэж дөрмийн гадуур хуулийг зөрчиж тэр үзээгүй тийм байсан хүн яг тэр өөрийнхөө амьдралд нь хэдхэн сар үлдсэн хугацаанд өөрийнхөө амьдралыг гартаа авсан чинь жинхэнэ амьд байгаагаа мэдрээ тэр хүн. Сүүлдээ бүр тэр хор тавдар нүртэл баг идгээд ер нь бол бүр ингээд амьдрал нь ингээд улам буцалж эхэлдэг. Тэгээ тэрийг ингээд тэр процессыг ингээд харахаар яг миний энэ сонирхоод байдаг энэ уран бүтээл туурах ч гэдэм үү те ер нь дотроо байгаа тэр хинбэ гэдгийг гаргаж ирэх. Тэгээ тэрийг бусд хүмүүсийн өөрийг чинь юу гэж бодож байгаа тэр үзэл бодлоос илүү хүчтэйгээр тэр Conor McGregor-ийн хэлдэг internal dialogue нь илүү хүчтэй байлгах тэр зүйл дээр л ажиллах хэрэгтэй. Тэгээд тхиим бол тэр ер нь бол тэр мөрөөдлөө хөөх энэ гэдэг зүйл чинь биелээ олно. Тэгэхдээ төвчээртэй байх хэрэгтэй мэдээж. Тэр чинь түрүүний тэр Conor-ийн хэлдэг шиг Роберт Грины туулсан зам шиг магадгүй хэдэн 10 жил болж магадгүй. Тэгэхдээ тэр хэдэн 10 жилийн хугацаанд та амьд байгаагаа мэдэрнэ. Тэр хугацаанд та жинхэнэ аз жаргалтай өнгөрөөнө. Харьцангуй ерөнхийд нь ярих юм бол тийм ээ мэдээж хэдий бүтээл төрөөд явсан ч гэсэн дунд нь зөндөө олон хэцүү байдалд орхолоо. Гэхдээ хамгийн гол нь яг өөхийнхээ өмнө хүн эргээд харахад аль замыг нь тулсан дээр бай тийм ээ. Би бусд хүмүүсийн бүх намайг юу гэж боддог вэ гэдгийг нь тоогоод тэгээд явсан зөв үү эсвэл тэрийг хичнээн тоосон ч гэсэн миний өөртөө ихтэй байдал миний өөртөө би өөрийгөө хэн бэ гэж хэлдэг нь илүү хүчтэй байж тэрнийхээ дагуу чиглүүлж яваад тэглээгээд бусд хүмүүсийг үл хөндлөх гэсэн үг биш тийм ээ. Тэргүүрээ харин ч бусд хүмүүст тусалж улам илүү их илүү их humble илүү их даруу байна. Яг гэвэл жишээ нь жижитсу хийдэг хүмүүсийг би ингээ хараад тахлаар хар бүстэй мундаг ямар ч хүнтэй баг гудамжинд байгаа 100 хүний 99-ийг нь баг 1 минутын дотор хоолойг нь боод алах чадвартай тийм хүмүүс манай актенд байдаг. Тэгсэн мөртлөө тэр хүмүүс хичнээн дараахан байдаг. Тэр нь болохоор маш сонирхолтой. Тэр нь болохоор яагаад гэвэл тэр хүн өөрийгөө тэгээ батлах шаардлагагүй. Өөрийгөө жишээ нь мундаг зодтолдог ч гэдэм юм мундаг хүчтэй өөр хүмүүсээс илүү гэдгийг хязгаарч батлах шаардлагагүй. Яагаад гэвэл өөрийнх нь тэр бүр маш гүн өөртөө ихтэй байдал тогтцсон байдаг. Тэгээ тийм болохоор тэр хүн маш тайван, маш хөвгөлтэй тийм гоё эерэг энергитэй болцсон байдаг. Тэгэхгүй жоохон булчинтай мөртлөө тэгээ өөртөө ихтгэлгүй нэг тийм залуу байх юм бол хүн болгонтой сөргөөцөлдөх гээд тийм байх бах. Тэр нь болохоор дотроо өөрийнхөө гүндээ тийм өөртөө ихтгэлтэй хүн байна гэсэн үг биш. Тийм болохоор тэр өөртөө ихтгэлийг хүн өөртөө ихтгэлтэй төрдгөө хамгийн гол нь тэрийг ингээд build хийдэг. Тэрийг тогтмол практикаар тэр жүжигцүүгэрч байт юм уу тэр бүтээл төрөлтарч байт юм уу альва нэг тэр хэцүү зүйлийг айдсаад авдаг тэр зүйлийг хийж тэр зүйлийг олж авдаг. Тийм болохоор бүгдээрээ тэгээд хамгийн сүүлийнхаа нэг юм яриа. Тэр нь болохоор тэр мөрөөдлөө хөөх хэтэрхий оройтсон гэдэгтэй холбоотой. Тэр анх ярьж эхэлсэн манай тэр зарим найзууд энчээ байдаг найзууд Монголд байдаг найзууд карьертаа санаа зовж байгаа гэдэгтэй холбоотой. Тэр нь болохоор юу вэ гэхээр жишээ нь YouTube хийдэг ч юм уу эсвэл Facebook юу гэдгийг хамаагүй social media дээр байнга хүмүүст хэрэгтэй юм шеэрлж идэг. Хүмүүст хэрэгтэй зүйлийг нь хуваалцж идэг. Тийм мэрэгжил дэлхийд даяар бол хаасаагүй зөндөө олон хэдэн сая хүмүүс тийм мэрэгжилтэй болоод эхэлсэн байна. Би ч гэсэн тийм мэрэгжил өөртөө build хийх гэл энэ зүйлийг бас танд ч хэрэгтэй надад ч хэрэгтэй тийм зүйлийг хийх гээд ингээ явж байгаа. Одоохондоо миний энэ зүйл бол бүтэн build хийгдэж амжаагүй. Тэгвэл хүмүүсийн нэг хардаг үзэл бодол нь болохоор ингэж бодд юм шиг байна. YouTube ч болоход ч юм аа тийм
эсвэл одоо тэр space руу тэр орон зай руу шинээр ороход одоо оройтсон 2019 онд ч юм уу оройтсон гэж ойлгоод байдаг. Тэр нь болохоор худлаа. Яагаад гэвэл хэрвээ та анзаарах юм бол технологи тэгээд энэ зүйл интернетний хүч чадал гэдэг тэр зүйл улмал хөгжинө үү, улмал урагшлна уу гэхлээс хойшлохгүй. Тийм учраас өнөөдөр бол эхний өдөр гэсэн үг. Өнөөдөр бол маш эрттэй байна гэсэн үг. Хэрвээ та ямар нэгэн тим одоо YouTube ч болчих ч байд юм уу, эсвэл блог ч болох ч байд юм уу, эсвэл одоо юу гэдэг юм тийм хүн зүйл рүү орон зай тэр онлайн орон зай руу ч юм ингээ ороод олон хүмүүст өөрийгөө ингээ дэлгээд би ийм хүн байна, би ийм үзэл бодолтой, өөрт чинь би ийм зүйлээ хуваалцахад бэлэн байна гэдэг тэрийг нээхэд хизээч оройдог. Харин ч яг энэ жилийн байдлаар бол маш эрт байгаа. Яагаад гэвэл хэрвээ та анзаарах юм бол ойролцоогоор 10-аад насны хүүхдүүд ч юм уу бүгднгээс насах юм бол чи том болоод юу болох вэ гэх юм бол ихэнх нь би том болоод YouTube ч болно ч гэдэг юм уу тиймэрхүү юм хэлдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр хүүхдүүд том болоод YouTube ч болно ихэнх нь. Тэгэхээр тэр хүүхдүүд том болоод ирээдүйд YouTube ч болно гэж яаж байгаа юм чинь оройтоогүй гэсэн үг. Та өнөөдөр эхлэх юм бол оройтох нь байтугай бүр маш эрт байна гэсэн үг. Тэр Jeff Bezos гэж хүн Amazon-ы захирал Jeff Bezos компанийнхаа хүмүүст үргэлж хэлж идэг. Өнөөдөр бол эхний өдөр. Today is day 1 гэдэг. Компани эхлээд 20 жил болсон байсан ч хамаагүй өнөөдөр бол эхний өдөр. Тэгээд эхний өдрөөсөө бид нэр цаашаага шинээр биелд хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хизээч оройтсон юм уу эсвэл альва юмд одоо эсвэл нэг бол мундаг болцсон ч юм уу дахиад юм хийх шаардлагагүй гэж бодох. Эсвэл нөгөө эсрэгээр би эхлэхээсээ ч оройтсон гэж бодох. Тэр зүйл нь болохоор зүгээр таны толгой дотор тэр өөр internal тэр гадны external хүмүүсийн одоо яриа нь таны internal-ийг чинь даваад эхэлж байна гэсэн. Тэгэхээр тэр Conor McGregor-ийн гаргасан алдааг гаргаж байна гэсэн. Тэрний оронд өөрийнхөө тэр internal-ийг давтаад одоо бясалгалаар ч юм юу гарч идэв те. Давтаад тэрийг ихсгээд тэгээд өнөөдрөөс эхлээд хийж эхлэх хэрэгтэй. Тэр айцыг даваад хийх хэрэгтэй. Яагаад гэвэл тэр карьертай ямар холбоотой вэ гэхээр хэрвээ өнөөдрөөс 10-аас 20 жилийн дараа дэлхийн хүн амын миний одоо харж байгаагаар бол дор хаяж 50% нь YouTube ч юм уу нэг тийм одоо миний энэ хийж байгаа зүйлс шиг иймэрхүү ажил мэргэжилтэй болно. Тэгэхээр одоогийн байдлаар та харахад Монголд ч юм уу хаанч үгүй 100 хүний нэг 5 хүрэхгүй хүмүүс нь л энэ зүйлийг хийдэг баг. 100 хүний нэг нь ч юм уу бараг 1000 хүний нэг нь ч юм уу. Тэгэхээр маш эрт байгаа байхгүй юу. Тийм болохоор тэглээгээд та эхний өдрөөсөө мундаг мөнгө олдог ч юм уу тиймэрхүү юм одоо карьер чинь мундаг болоод хүмүүс таныг таньдаг тийм юм бол биш. Эхлээд зүгээр нэг ширхэг хүнд л хэрэгтэй зүйлийг нь хүргээл тэгэл тэрийг ингээд тууштай 7 хоног болгон ч юм өдөр болгон ч юм уу ингээд тууштай явсараад л 5 жилийн дараа 10 жилийн дараа яг тэр жинхэнэ цэцэглэх үеийн ирэх үед та маш одоо өөртөө одоо маш сайн байр суурьнд аль хэдийн орцсон байна. Аль хэдийн туршлагатай болсон, аль хэдийн ур чадвартай болсон, аль хэдийн хүмүүс тантай одоо итгэлцэл relationship холбоос үүсгэсэн тийм байдалд орно. Тэр үед таны одоо тэр карьер чинь цаашаага улам илүү хөгжих гэсэн. Тэгэхээр тэрийг хийхин тулд ажилласаа гарах шаардлагагүй, сургуулиасаа гарах шаардлагагүй тийм ээ. Яг л над чи би 7 хоног нэг удаа нэг юм лайв хийдэг ч үгүй юм уу эсвэл гэх мэт хажуугаар нь нэмж хийж болно гэсэн үг. Тэгэхээр та өөрийнхөө байр суурийг зөв газар оруулна гэсэн үг. Тэгэхээр оройтох байтугай бүр эсэргээр өнөөдөр эхний өдөр байна. Өнөөдөр маш эрт байна. Тэгээд тийм байгаа болохоор ганц нэгч болтгоо хүмүүсийг тэр мөрөөдлөө хөөх гэдэг зүйл рүү жоохон ч гэсэн түлхсэн байх гэж найдаж байна. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдрийн видео энэ хүрээд дуслаа. Баяр та.